Сайхан ахтай нутагт минь холбоо нур байдаг. Агуу их Монголоо зүрхээрээ уйлан хайлан байж дуулъя, ардынхаа ёс заншлаа түгээн дэлгэрүүлэн байж дуулъя, аштын мэлэг ерөөлөөр уурайлан дуудан байж дуулъя, алтанхан сортой тариагаа сугсалзууланхан байж дуулъя, дуутай үнэнийг өгүүлэн байж дуулъя, хурсан олон түмнийг догдлууланхан байж дуулъя, хувьтай Монгол эх орныхоо төлөө Хумбугарын бат мэндхүү зүрхээ цохилууланхан байж дуулъя. Буцах шуудын уяхан дуугаараа Бурлан амар хотлыг бүүвэж. Яа дүүрэн Монгол минь ээ. Эрхэм хүндэт үзэгчид, та бүхнийг дуучин Хумбугарын Батмэндийн Заяа дүүрэн Монгол уран бүтээлийн тоглолтод морилон ирэхийг урьж байна. Тоглолт 2025 оны 10 дугаар сарын 18-ны Бямба гарагийн 18 цаг 30 минутаас соёлын төв өргөөнд ганцхан удаа. Харилцах утас 97 тэгдэг 33 тэгдэг 97 тэгдэг 33 тэгдэг. Заяа дүүрэн Монгол уран бүтээлийн тоглолт.